амралтын өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Монгол Улсын засгийн газар авилгалтаа тэмцэх ажлыг үргэлжлүүлсээр байгаа. Авилгалтаа тэмцэх ажлыг хийхийн тулд бид нар их хүнд сурвалж нь хаана байсан бэ гэдэг тодорхойлолтуудыг хийж байгаа. За тухайлбал мал системийн авилга буюу тэгш бус байдалтай холбоо гэх асуудал, өмч хувьчлал, газрын намаа, ашигт малтмлын лицензтэй холбогддог. За би бусдын нь бол орхиё. Ер нь бол өмч хувьчлал 1990-аас 2000 оны хооронд нийтдээ 922 аж ахуй нэгжийг хувьчилсанаар энэ хувьчлал бол бас нэлээн одоо Монгол Улсын үйл төрүүдийг устгах хэлбэр дээр л явагдсан байдаг. За газартай холбоо бүхий асуудал дээр болвол одоо Богдхан уулын холбоохи газрын асуудлыг бид өндгөө сөр авахгүй. 1998 он 78 байршилд одоо 732 иргэнд газар ашиглах зөвшөөрлийг олгосноор Богдхан ууланд газар олголтууд албаар сар эхэлсэн байдаг. За тухайн үеийн буюу одоо 2001 онд байгалийн сайдаар ажиллаж исэн сайдын одоо төр газар олгох журам гэж батлаад энэ журмаар бол одоо газар олголтууд үргэлжилсэн. За ингээд авилгата тэмцэх газраас үеийн сайд нарт бас газар олгох журмыг цуцлах, төр журам цуцлах энэ асуудлыг хүндсэн боловч одоо 2022 он хүртэл энэ хэрэгжээгүй. За ингээд 2022 онд бас сайдаар томилгдсны дараагаар энэ газар олгох төр журмыг авилгата тэмцэх газрын мөрдөгчийн мэдээлэлээр бол хүчин болгосон. За хоёрдугаарт бол газар олголтын дээр олон асуудлууд бий. Тухайлбал тодорхой сайд нар бол орон сууц, цуслангийн байр, амьны орон сууц гэх хэлбрээр буюу тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хууль зөрчиж газар олгосон хэлбэрүүд бас байдаг. 1994 оны хууль. Ингээ харахаар бид нар газар олголттой холбоо бүхий асуудлыг бол нухацтай авч үзэх зайлшгүй шаардлагатай байгаа юм. 2011 онд их маргааны үүдийг дэгдээсэн байдаг. За энэ бол байгаль орчны яам, барилга хот байгуулалтын яам, нийслэлийн хоорондын үүсгэсэн маргаан. 2011 онд хамтарсан засгийн газар байсан. Ардын ам арслан хамтарсан засгийн газар үед сайдар ажиллаж исэн байгаль орчны сайд. За газар зүй Гёдо зургцун газрын одоо дараагаар ажиллаж исэн нэр бүхий эрхэм хамттай бол энэ Богдхан уулын тусгай хамгаалалттай хил цаагийг бол одоо дур мэдэн өөрчилснөөр байгаль орчны яам, барилга хот байгуулалтын яам, нийслэлийн засгийн дарганы таван газрын хооронд бол маргаан дэгцсэн байдаг. За ингээд давхардуулсан газар олголтууд үе газрын аймагт болов гэх асуудлууд бол бас нэлээд дэлгэрсэн юм цаг хугацаа. За 2013 онд Нисэх яармгийн хөгжүүлэх төлөвлөгөө гэж батлаад 2014 онд дэд бүтц татах энэ зөвшөөрлийг олгож эхлээд 2015 онд стандартчлал дотроос нийслэлийн иргэдийн төлөөлөгч дуудаас бол тухайн үед стандартад өөрчлөлт оруулах хэлбрээр 2 давхраас дээш өндөрчлөлттэй байрлал байхыг бол хориглсон. Энэ залтыг авч яйснаар Богдхан ууланд бол одоо өндөр байшин баригдах ийм нөхцөл бүрдсэн байд. За 2022 онд би сайдар томилогдсон. 2022 оны 12 сараас болвол за яг түүхийг нарах юм бол 6 сард бид нар зөвшөөрлийн тухай хууль батлагдсан. За зөвшөөрлийн тухай хуульд бол бид нар газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөтэй байж газар олголтыг хийх зүйл заатыг бол бид нар оруулж гисэн. За газар олголт хийхдээ газар зохион байгуулалтын төлөвлөгөөний тулгуурлан дээрэс нь сонгон шалгуулалтын хэлбэр дээр байхаар зааж өгсөн. За ингээ 2023 оны 1-р сарын 1-ээс хойш бол зөвшөөрлийн тухай хууль хүчин төлбөр хийж эхэлсэн учраас газар олголт бол одоо зөвхөн сонгон шалгуулалтаар явагдахаар хэмжээнд очисон. За бүх тусгай хамгаалалтай газрын нутгуудаар бид газар зохион байгуулалтын одоо төлөвлөгөөтэй байх, энийг бол сайд батлах, засгийн газрын хуулиар оруулж одоо батлуулах хэлбэрээр бол оруулсан ба. За ингээд 2022 оноос ахуулаад нийтдээ Богдхан ууланд бол хамгаалтын бүсийг бид 5594 га талбайгаар одоо ихсгэх буюу хязгаарлалтын бүсийг хумсан 12 орчим мянга байсан хязгаарлалтын бүс буюу барилгачих байсан талбайг бол бид нар 60000 га болгож одоо бууруулсан гэсэн нэгдүгээр. Хоёрдугаарт бол бид нар нийтдээ 10 сая метр квадрат буюу 1000 га талбайг бол одоо цуцалсан. Энэ бол газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөтэй байх, газар олголтыг бол нэгдсэн зарчимд хүргэх ийм бодлого агуулгыг бол бид нар Монгол Улсын засгийн газар байгаль орчны хэрэгжүүлэлт юм бол байж ажилласан гэдэг та бүхэнд бас хэлээ. Газрын аймагтай холбоотой асуудлууд, ялангуяа газар цуцлалтай холбоотой асуудлуудаар бас мэдээж олон дарамтууд ирж ирсэн. Гэхдээ бид нар нэгэнт хийхээр төлөвлөсөн Монгол Улсын засгийн газрын ажил учраас бид нар энэ 2020-2024 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болон Монгол Ардын намын одоо мөрийн хөтөлбөрт зөвөгдсөн энэхүү ажлуудыг бол бид нар зайлшгүй хийх шаардлагатай байна. Богдхан уул горьхт хэрэлж бусад одоо тусгай хамгаалалтай газар нутгууд барилгажих. Гэхдээ барилгажихтаа одоо замбраагүй барилгачлалт биш нэгтэлтэй. Нөгөө талдаа аялал жуулчлалын буюу тусгай хамгаалалтай газар нутгаар аялал жуулчлалын базууд байгуулагдах хэлбэрээр үндсэн бодлого агуулгын хүрээнд бол газар олголтууд цаашдаа хийгдэх ёстой гэж харж байгаа. Газрын аймаг бүгдээрээ тасцсан зогсоогийн төлөө хамтдаа тэмцэх ёстой. Энэ ажлыг бол байгаль орчны хэрэгжүүлэлт юм хийсээр байгаа. Засгийн газрын хийж байгаа томхон ажлын нэг нь бол энэ болж байгаа. За баярлалаа.